Тэгэхээр яагаад энэ шүүхийн шийдвэрт заашгүй шаардлагатай үндслийг огт бичээгүй? Тэгээд тэр нь дээжтний шүүгээр тогтоогдсон тохиолдолд энэ шүүгч чинь бас хариуцлагатай байхгүй юм уу гэдэг асуудал яриад байгаа юм. Тэгээд нэг аваа ячхаар энэ шүүгч чинь бүр хяналтнаас хариуцлагаас гараа авчиж. Тэгээд шүүгч хүн болохоор алдаж болно, хүн л юм чинь уучлаж болно гэдэг үндслэл бол өөрөө шударга ёсны үндслэл бол биш хаал гэж бодож байгаа. Шүүгч хүн алдах хэрэггүй. Алдах ч ёсгүй. Зүгээр алдааг яриаггүй шүү дээ. Бид нэр зүгээр нэг оюутны дипломын ажил яриаг байхгүй. Монгол улсын үндсэн хуульд байгуулал. Үндсэн хуулийг хэрэгжилж байгаа. Тэгээд тэр нь эцсийн шийдвэр болох. Хүний хувь заяаг шийдэх. Хэдэн тэрбум их найд төгрөгний хөрөнгө маргаан шийдэх. Ийм шийдвэр дээр сайнаарч вэ, муугаарч вэ тэр үндслэлээ бичихгүй юм тэгээд. Яагаад гэдэг асуултандаа тэр шүүхийн шийдвэр чи хариулдаг байх хэрэгтэй шүү дээ. Бид нар шүүхийн хувь дээр одоо маш олон одоо шинжилгээ хийж байна л да. Тухайлбал Монгол улсын дээд шүүхийн шүүх шийдвэрээ олон нийтэд нийтэлдэг байх, тайлбарладаг байх шаардлагуудыг та яагаад тавиад байгаа вэ гэхээр нэг хуулийн заалтыг хэрэглээд өөр өөр шийдсэн маш олон тохиолдлуудыг одоо гараад байна. Маш олон тохиолдол. Манайх саарал жагсаалтанд ороход би дэд сай дээр ажиллаж байхад манайхыг мөнгө угаах гэн тэргээр нэгч хүн шийтгэхгүй байна гэж хэлсэн. Судлаа үзсэн чинь мят төмөр замтай холбоотой хоёр хэргийг дээж шүүхээс буцаах замаар хэрэгсэхгүй болгоцсон байсан. Яг адилхан хүний бүр тэрнээс ч бага хохирлттой хэрэг дээр 5-10 жилийн хорих шал ногдуулцал байсан. Яг нэг заалтыг хүнд өөр өөрөөр хэрэгэлдэг. Тэгээ тэр шийдвэрээ тайлбарладгүй. Монгол улсын одоо шүүхийн шийдвэрийг ард түмнийхээ өмнө, олон нийтийн өмнө хяналтанд оруулах гэдэг байхгүй. Тайлбарладаг байгаа чи. Үндслээ бичдэг байгаа чи. Яагаад гэдэгтээ хариулдаг байгаа чи. Яагаад ийм хуулийн нэг заалтыг илт өөрөөр хэрэглээд негийг цагаатхаад негийг ялтаад байгаа юм бэ? Гэхдээ энийгээ зүгээр үндслээ тайлбарлачих гэж байгаа шүү дээ. Тэр шийдвэртээ биччихээч гэж гуйж шүү дээ. Тэгээ бичихгүй байгаад байгаа энэ чинь одоо гор өнөөдөр хуулийн тэгш ус, шударга ус байдал гарахад нөлөөлөд шүү дээ. Ийм л шаардлага тавьж шүү дээ. Энэ ерөөсө зөв бус шаардлага тавиаг. Шүүхээ бас хариуцлагатай болгоё л гэдэг шаардлага тавьж байгаа шүү дээ. Тэгээ энэ хоёр заалтыг авчвал би бол хэлж мэдэхгүй байна. Улсын их хурл ямар нүртэйгээр сонгогчтой очих вэ? Юу гэж хэлэх вэ? Энэ чинь шүүхчдэд тавьж байгаа шаардлагыг л өндөржүүлэх гэж байгаа шүү дээ.